Je
За сэтгүүлч та бүхнийхээ өдрийн амлан алтгая. Өчигдөр би та бүхэнтэй бас мэдээлэл бол өгчээсэн. Улсын хурлаас цар тахлын үед эдийн засгийг эрчимжүүлэх иргэдийн ажлын байрыг хадгалах орлого нэмэгдүүлэх чиглэлээр улсын хурлын холбогдох тогтоол гарсан. За нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлөх, нийгмийн даатгалын шимтгэл төлжөө аж ахуйн байгууллагуудын ажилтнуудад 3 сарын хугацаатай 200 мянган төгрөгийн санхүүгийн дэмжлэг доолох доолоотын хууль бол гарсан. Энэ хуулиар засгийн газарт нийгмийн даатгалын шимтгэлийг 6 сарын хугацаанд чөлөөлөх доолоотой 3 сарын хугацаатай ажилтнуудад 200 мянган төгрөгийн санхүүгийн дэмжлэг олгохтой холбоотой харилцаа зохицуулсан журмыг засгийн газар батлахаар заасан байгаа. Өнөөдөр хурлдаан хийж нийгмийн даатгалын шимтгэлийг 4 сарын 1-ээс 10 сарын 1-ний хооронд чөлөөлөх. За 4 сарын 1-ээс 7 сарын 1-ний хооронд хувийн хэвшлийн байгууллагуудын ажилтнуудад санхүүгийн дэмжлэг өгөх зүйлх ийм одоо харилцаа зохицуулсан журмыг
саяда бас батлсан гэдгийг та хүнд хэлий ингээд өчигдөрөө та хүнд энэтэй холбоотой журам болцуулж байгаа тодорхой ямар харилцааг зохицуулах уу гэдэг талаар бас та хүнд мэдээлэл болоод өгсөн. Тийм учраас би бас орчхон засгийн газрын хурлаанаас гарсан журамтай холбоотой тайлбар танилцуулгаас хий гэж болоод бодож байна. За 4 сарын 1-ээс үйл ажиллагаа доголдож борлуулалтын орлого нь буурсан боловч ажлын байраа хадгалж байгаа аж ахуйн нэг байгууллагуудад 6 сарын хугацаатай нийгмийн даатгалын шимтгэлийг бол төлөөлөхөр хууль бол батлагдсан. За энэ хууль батлагдсантай холбоотойгоор хэрэгжүүлэх журамд нийгмийн даатгалын шимтгэлийг төлөөлөх энэ одоо хөнгөлөлтөнд ямар байгууллагууд орох вэ гэдгийг бас журмаар бол зохицуулж өгж байгаа. Нэгдүгээр асуудал нь энэ хууль батлагдахтаа аж ахуйн нэгж байгууллага аж ахуйн нэгж байгууллага гэж одоо ийм одоо үг хэллэгтэйгээр хууль бол батлагдсан. За нэгдүгээрт төрийн болон орон нутгийн өмчит түүний оролцоотой хуулийн этгээдээс бусад одоо бас бусад аж ахуйн нэгж байгууллага энэ нийгмийн даатгалын шимтгэлийн хөнгөлөлт чөлөөлтөнд бол хамаарна. За аж ахуйн нэгж байгууллага гэж хууль гарсан учраас бол төрийн бос байгууллага бас энэ хөнгөлөлт чөлөөлтөнд хамаарахар бол болж байгаа. За 3 дугаарт нь өмчийн хэлбэр харгалцахгүйгээр бүх ихтэй сургууль бол энэ одоо нийгмийн даатгал шимтгэлийн хөнгөлөлт чөлөөлтөнд бол хамаарна гэдэг нь та хүнд хэлхийг үл хүсье. За 4 дугаарт саяны миний хэлж байгаа энэ 3 хөвчлийн аж ахуйн нэгж байгууллагад ажиллаж байгаа даатгуулагч бас мөн энэ одоо хугацаанд нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлөгдөн. За хуурайан хөдөлмөр эрхэлж байгаа иргэд буюу сайн дүрийн даатгалд хамрагдаж байгаа иргэд энэ 6 сарын хугацаатаа нийгмийн даатгалын шимтгэлийн чөлөөлтөөс хөнгөлөлт чөлөөлтөөс чөлөөлөгдөн гэж бас орж байгаа гэдэг та хүнд хэлхийг үл хүсэж байна. За ажилтны болоод даатгуулагч ажил олгогчийн нийгмийн даатгалын шимтгэлийг чөлөөлөхдөө 2020 оны 1-р өдрөл буюу 1 2 3-р сард төлжсэн нийгмийн салингаас одоо нийгмийн даатгалын шимтгэл төлжсэн хэмжээнээс нь ихгүйгээр илүүгүй хэмжээгээр нийгмийн даатгалын шимтгэлийг нь чөлөөлөхөр бол хуйданд бол оруулж байгаа өөр журамд бол оруулж байгаа өөр хэлбэл ажилтны 1 2 3 сарын авсан салингийнх нь одоо дунджаас тооцож нийгмийн даатгалын шимтгэлийг 6 сарын хугацаанд төлснөр одоо тооц нийгмийн даатгалын шимтгэл төлснөр бол тооцож дэвтэрт нь бол бичлэгийн. За ажил олгогчийн 1 2 3 сарын цалин хөлс түүнтэй адилдах орлогоосон шимтгэл төлсөн хэмжээнээс нэхгүй хэмжээгээр нь 6 сарын хугацаанд нийгмийн даатгалын шимтгэлийг төлснөр одоо тооцож нийгмийн даатгалын шимтгэлээс одоо чөлөөлөх ийм одоо арга хэмжээ хамааруулахар бол зааж байгаа гэдэг та хүнд бол хэлхийг бол хүсэж байна. За үйл ажиллагаа нь улсын онцгой комиссийн шийдвэрээр болоод аймгийн нийслэлийн онцгой комиссийн шийдвэрээр үйл ажиллагаа нь зогссон. За борлуулалтын орлого нь 50-аас дээш одоо хувиар буурсан хувийн хөвчлийн аж ахуйн нэгжийн ажилтнуудад 4 сарын 1-ээс 7 сарын 1-ний хугацаанд 200 мянган төгрөгийн санхүүгийн одоо дэмжлэг олгохоор одоо бас хөнгөлт төлөөлтийг зохицуулахын одоо журамд орж байгаа гэдэг нь та хүнд хэлхийг бол хүсэж байна. За би өчигдөр та хүнд хэлсэн хуваарийн хөдөлмөр эрхлэгчийн иргэд нийгмийн даатгалын шимтгэл төлөх шимтгэлээ чөлөөлөхдөө хөдөлмөр үйлсийн доод хэмжээ буюу 420 мянган төгрөгөөр тооцож 6 сарын хугацаатай нийгмийн даатгалын шимтгэлийн чөлөөлтөөс бол шимтгэл төлснөр одоо тооцож шимтгэлээр нийгмийн даатгалын шимтгэлийн чөлөөлтөөс 6 сарын хугацаатай бол тооцож байгаа. За дээр нь нийгмийн даатгалын хувь тогтоомжийн дагуу хөдөлмөр үйлсийн доод хэмжээг 10 дахин нэмэгдүүлсэн хэмжээгээр хуваарийн хөдөлмөр эрхлэгчийн үүргэд сайн дураан даатгуулагчид нийгмийн даатгалын шимтгэлд бол төлдөг. Эдгээр иргэд бол 420 мянган төгрөгийн нөөц тооцож нийгмийн даатгалын шимтгэл төлсний 6 сарын хугацаатайгаар чөлөөлүүлнэ. За тэр хөдөлмөр үйлсийн доод хэмжээг 10 дахин нэмэгдүүлсэн хэмжээгээр нийгмийн даатгалын шимтгэлийн төлөх
сайн дүрийн даатгуулагч байх юм бол 420 мянган төгрөгийн дээш цалин ургаасаа өөрөө нийгмийн даатгалын хэмтгэлийн чөлөөлөх төлөх ийм одоо нөхцөл болон эрхийг нь одоо нээж өгж байгаа гэдгийг бас та бүхэнд хэлхийг болов хүсэж байна. За ийм одоо бас харилцааг тогтуулсан энэ одоо журам болоод батлагдж байгаа. Ингээд журам батлагдж байгаа учраас 7 хоногоос болоо эхлээд бид татврын ерөнхий газартаа холбогдож мэдээлэл одоо солилцсон. Татврын ерөнхий газарт бүртгэлтэй байгаа хувийн хвшлиг аж ахуй нэгж байгууллагууд энэ одоо хуулийн дагуу гарч байгаа журамд одоо хамрагдаж үйл ажиллагаагаа явуулна. Татврын ерөнхий газараас мэдээллийг нийгмийн даатгалын ерөнхий газар авч татврын ерөнхий газараас өгсөн мэдээлэлдэр үндэслэж нийгмийн даатгалын хэмтгэлээс чөлөөлөх хөнгөлөлт үзүүлэх за ажилтнуудад нь 200 мянган төгрөгийн санхүүгийн дэмжлэг одоо үзүүлэх арга хэмжээг зохион байгуулт 4-р сардаа багтааж зохион байгуулна. Ийм одоо чиглэлээр энэ харилцаа зохицуулсан журам бас батлагдж байгаа гэдгийг та бүхэнд хэлье. За өчигдөр та бүхэнтэй уулзахдаа бас хүүхдийн мөнгөний тэтгэмжийг 20-оос эхэлж олгоно гэж ярьж байсан. Өчигдөр үндсэндээ өдөөс хойш хүүхдийн мөнгөний санхүүжилтийг сангийн яамтай холбох материалаа мөрдүүлээд ингээд төрийн сангаас өчигдөрөөс эхлээд хүүхдийн мөнгөний тэтгэмжийг бол олгож эхэлж байгаа. Хүүхдийн мөнгөний тэтгэмжийг 4 сарын 1-ээс 7 сарын 1-ний хооронд сарын 30 мянган төгрөгөөр олгоно. Өөрөөр хэлбэл сар тутам 3 сарын хугацаатаа сар тутам 10 мянган төгрөгөөр нэмэгдүүлж олгож байгаа. Хоёр одоо бас ойлголтын зөрүүтэй холбоотой асуудлаас гарч байгаа гэдгийг та хүндээ хэлийг бол хүсэж байна. За нэг хэсэг иргэд нь 20 мянган төгрөг орсонгүй 30 мянган төгрөг орлоо гэдэг юм уу асуудлууд бол гарч байгаа. Энэ бол хоёр бас хүчин зүйлээс бол хамаарч байна. Нэгдүгээр асуудал нь хүүхдийн мөнгийг авч байгаа эцэг эхчүүд маань хүүхдийнхээ нэрэн дээр хадгаламж нээгээд сар тутам хүүхдийн мөнгөний тэтгэмжийг уу 20 мянган төгрөгийг хүүхдийнхээ нэр дээр хадгаламж хийнэгээд гэрээ хийсэн байгаа учраас хадгаламжид хүүхдийнхээ нэрэн дээр хадгаламж нээсэн иргэдийн мөнгө нөгөө гэрээнийхэн дагуу 20 мянган төгрөг нь бол хүүхдийнх нь нэр дээр байгаа хадгаламжийн дансанд нь бол орж байгаа. За энийг харж чад иргэд 20 мянганд орсон байна 30 мянга ороогүй байна гэдэг асуудлууд бол гараад байгаа юм. Энэ бол ойлголтын бас өөрөөтэй холбоотой асуудлууд байна. Нэгэнтээ банктай гэрээ явуулахдаа хүүхдийнхээ мөнгөн хадгаламжийн дансанд 20 мянган төгрөгийг сар тутам хийнэ гэсэн гэрээтэй учраас хэмжээг нэмэгдүүлээ 30 болгож байгаа ч гэсэн банк бол гэрээтэй мөнгө хадгаламжийнхаа дагуу 20 мянган төгрөгийг нь хадгаламжийнхаа дансанд бол хийж байгаа. За 10 мянган төгрөг нь хажиж байна гэхдээ тухайн хүүхдийнхэн нэр дээр байгаа хүүхдийн мөнгөнд тэтгэж авах дансанд нь одоо банкнд байгаа дансанд нь энэ одоо 10 мянган төгрөг нь орж байгаа. Ингээд хадгаламжийнх нь мөнгө хүүхдийн нэр дээр байгаа данс хоёроо нийлүүлээд харах юм бол 30 мянгаараа орж байгаа гэдгийг бол бас зөв одоо мэдээд бол олон нийт та бүхэн хөрвж өгөөсө гэж үсэж байна. Хоёр дахь асуудал нь хүүхдийн мөнгийг хөсөлт гаргасан өрхийн хүүхдэд бол олгож байгаа. Хөсөлт гаргасан сараас нэхэлж хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг бол олгож байгаа. Хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг бид нэ сар болгоны 20-нд бол олгодог. За сарын тухайн сарын хүүхдийн мөнгийг тэтгэмжийг олгосноос хойш хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг шинээр давхаар хөсөлт гаргасан өрхүүдийн мөнгө тухайлбал 3 сарын 20-ноос хойш хүүхдийн мөнгөнд тэтгэмж аваагүй гэж хөсөлт гаргасан өрхийнх нь хүүхдийн мөнгөнд тэтгэмж 3 сард бол олгоогүй. Тэгээд сая одоогийн олгож байгаа 4 сарынх нь мөнгөнтэй хамт одоо олгож байгаа маа. Тийм учраас нэг 3 сарын 20-ноос хүүхдийнхээ мөнгийг авъя гэж хүсэлт гаргасан өрхийнх нь хүүхдийн мөнгө нь болвол 3 сарынх нь мөнгө нь 20 мянгаар бол орж байгаа. Тийм учраас бол энэ одоо бас асуудлыг үнэн бодиттойгоор нь иргэд бас зөв одоо мэдээлэл аваасаа гэж хэлжээ. 4 сарын 1-ээс 30 мянгаар болгоно. За 3 сард хүсэлтээ хүүхдийн мөнгө авах хүсэлтээ гаргаад мөнгө авч чадаагүй байгаа иргэдийн мөнгийг хүүхдийн мөнгийг 4 сарынх нь мөнгөтэй хамт бол олгож байгаа. Тэр нь 20 мянга нь 3 сарынх нь мөнгө одоо орж байгаа гэдэг ингэж ялгаж салгаж зөв одоо ойлгоосоо гэдгийг бас хэлхийг үл хүсэж байна. За ингээд та бүхэнд хийх мэдээлэл өгөр өндөржээ. Хууль батлагдахдаа нийгмийн даатгалын шимтгэлийг 6 сарын хугацаанд
чөлөөлөхтэй холбоотойгоор гарсан хуулийнхын зааст би та бүхэнд хэлжгээе. Үйл ажиллагаа доголдож борлуулалтын орлого нь буурсан боловч ажлын байран хадгалж байгаа хувийн аж ахуй нэгж байгууллага энэ одоо нийгмийн даатгалын шимтгэлд чөлөөлтөнд хамрагна гэж хууль бол ингэж гарсан. Тийм учраас үйл ажиллагаа доголдож байгаа дээр нь борлуулалтын одоо орлого нь буурсан хэдий боловч ажлын байран хадгалж байгаа аж ахуй нэгжүүд хамарна гэж хуулийнхын заалт ийм учраас бол ийм одоо зохицуулалт ойлгож явж байгаа. Гэхдээ эхний 4 сарын байдлаар, эхний 3 сарын байдлаар үйл ажиллагаа доголдоогүй борлуулалтын орлого нь буураагүй аж ахуй нэгж 4 юм уу 5 сараас үйл ажиллагаа доголдоод борлуулалтын орлого нь буух буусан байх юм бол тэр борлуулалтын орлого нь буурсан 4 юм уу 5 сараас эхлээд энэ нийгмийн даатгалын шимтгэл чөлөөлтөнд хамраад явах энэ одоо эрх нь бол нээлттэй энэ одоо харилцааг нээж өгч журамд одоо оруулсан гэдэг бол хэлье. За хоёр дахь асуудал юу гэлээ? Энэ хууль бол 4 сарын 1-ээс бол хэрэгжиж байна. Журам бол жаахан оройтож явал гарч байгаа. Гэхдээ бас одоо хууль бол бас яг өнөөдрийн байдлаар эцэслэн одоо бас явцлагдаагүй байна. Яагаад ингэж оройтож байгаа гэхээр Монгол Улсын ерөнхийлөгчийн хориг одоо 50 хууль одоо хориг 50 хугацаа бас өнөө маргааш ингэ дуусчих шиг байна. Тийм учраас бол ингэж өнөөдрөөс чинь хууль нь бол явцлагдаад авчихах. Нэгэн тул хууль 4 сарын 1-ээс ч гарсан учраас магадгүй 4 сарын ихээр одоо цалингаа тавихдаа нийгмийн даатгалын шимтгэлийг төлцсөн байгаа аж ахуйн байгууллагуудад 4 сарын тэр үйл ажиллагаа нь доголдож борлуулалтын орлого нь буурсан боловч ажлын байраа хадгалсан гэдэг тэр хуулийнхын нөхцөл шаардлагыг хангаж байгаа аж ахуйн байгууллагууд нийгмийн даатгалынхаа шимтгэлийг 4 сарын төлцсөн болвол ажил олгогч болоод ажилтнад нь нийгмийн даатгалын шимтгэлийг нь буцаан долгох энэ одоо харилцаа зохицуулалтын хуулинд бол журамдаа бол оруулж яадаг гэсэн. Нийгмийн даатгалын шимтгэлтэй өртөө аж ахуйн нэгжүүдийг энд бол оруулна гэсэн оруулна оруулахгүй гэсэн асуудал хуулинд бол байхгүй. Нийгмийн даатгалын шимтгэлийн өртөө аж ахуйн нэгж байгууллагуудад хүү алдан одоо тооцохгүй байх хууль бас батлагдсан. Өөрөөр нийгмийн даатгалын шимтгэлийн өртөө аж ахуйн нэгж байгууллагуудад шимтгэлийнх нь өр дээр нь нэмж одоо хүү алдан торгуулууд тавихгүй гэж ойлгоно. Гэхдээ ийм нийгмийн даатгалын шимтгэлд өртөө ч гэсэн тэр хуулийн заалтыг одоо шаардлагыг хангаж байгаа үйл ажиллагаа доголдсон борлуулалтын орлогонд буусан боловч ажлын байраа хадгалж үзэж байгаа аж ахуй нэгж байх юм бол энэ хөнгөлөлт чөлөөлтөнд хамаарал одоо явна. Яг л одоо гинтэр хуулийн заалтыг хангаж байгаа үйл ажиллагаа доголдсон борлуулалтын орлогонд буурсан ажлын байраа хадгалж байгаа бол тэр өмнө нь татрын одоо өртөө өнө нийгмийн даатгалын шимтгэлийн өртөө өнө гэдэг нь хамаарахгүйгээр энэ 6 сарын хөнгөлөлтөнд л хамаарал явна. Тэр өмнөх татвар болоод нийгмийн даатгалын шимтгэлийн асуудал чинь бол хүү алдан тооцохгүйгээр тэгээд өртөө гэдгээрээ тайлан балансны тусгалаа л одоо ядж байгаа шүү дээ. Өгөө би хэлээдээ шүү дээ. Засгийн газрын журмаар бол энийг бид нар бууруулж байгаа юм байхгүй. Хууль батлагдахдаа би хуулийн заалтыг хэлээдээ шүү дээ. Дахин хэлээдээ шүү дээ. Үйл ажиллагаа доголдож борлуулалтын орлого нь буурсан боловч ажлын байрыг одоо хадгалсан аж ахуй нэгж байгууллага энэ одоо хөнгөлөлт чөлөөлтөнд хамаарах гэдээ хууль одоо гарсан учраас энэ хуулийнхаа дагуу бол явж байгаа. За манайхны гаргаж байгаа тооцоогоор бол 45 орчим мянган ажил олгогч 700 мянган даатгуулагч бол хамрагдана. Нийтдээ нэг 900-800-аас 900 тэрэм төгрөгийн нийгмийн даатгалын шимтгэлийн хөнгөлөлт чөлөөлт одоо эдлэнэ гэсэн ийм л одоо тооцоотой бол байна. Нийт бол улсын хэмжээгээр чинь сая 100 мянган ажилчид байна шүү дээ. Тэгэхээр энэ сая 100 мянган ажилчдын чинь 700 орчим мянган ихлээр баруун үндсэндээ нийт одоо ажилчдаж баруун 70 орчим хувийн нь бол энэ хуулийн хөнгөлөлт чөлөөлтөнд хамрагдана гэсэн үг. За баярлалаа.
Редактор субтитров А.Семкин Корректор А.Егорова